Сайн байцгаана уу хүүхдүүдээ. Өнөөдөр гэрлийг зөв зохистой хэрэглэх хэмнэлт гэсэн сэдвийн дагуу хичээлээ үзнэ. Ингээд дараах хүчлэгийг үзээрэй. George are in the sitting room, dancing to their favourite song. Daddy Pig is in the hallway, vacuuming the carpet. And Mummy Pig is in her study, doing important work on her computer. Oh. Oh! Oh! Mummy! Daddy! It's gone all dark and the music is broken. And my vacuum won't work. And my computer has switched off. Ooh! Орон гэрвэлд юу тохиолдсон бэ? Цахилгаан нь тасарсан байна. Цахилгаан тасарвал ямар байдал үүсэх вэ? Хоол цайгаа хийж идэж чадахгүй болно. Зурагтаа үзэж чадахгүй болно. Бүх өрөөнүүд харамхуй болно. Тиймээс эрчим хүчгүй бол бид амьдрахад бэрх болох юм байна. Ийм чухал эрчим хүч бидэнд ямар замаар ирдэг вэ? Хүүхдүүдээ дараах хүчлэгээс үзээрэй. Дулаан цахилгааны эрчим хүч хэрхэн бий болдог вэ? Дулааны цахилгаан станцад цахилгаан дулааныг үйлдвэрлэх үндсэн түлхийд нь нүүрс юм. Нүүрс нь байгалийн шахагдах нөөц үлээ. Уурхаагаас ирсэн нүүрс нь станцад олон үе шатыг дамжиж цахилгаан дулааны эрчим хүч болдог. Дулааны цахилгаан станцын үйлдвэрлэсэн цахилгаан дулааны эрчим хүч нь хоорондоо салшгүй холбоотой тэд станц шугам тоноглолоор дамжин хэрэглэгчдэд хүрдэг. Дулааны цахилгаан станц нь хоногийн 24 цагийн турш тасралтгүй ажиллаж эрчим хүчийг үйлдвэрлэн байнгын бэлэн байлгадаг. Эрчим хүчийг үйлдвэрлэмэгц шууд хэрэглэгчдэд хүргэдэг тул бусад бараа бүтээгдэхүүнтэй адил нөөцлөх боломжгүй юм. Энэ их өртөг хөл сүч үн цэнээр олдож байгаа эрчим хүчээ бид хэмнэх хэрэгтэй. Өнөөдөр гэрлийг зөв сонгож хэрэглэх мөн эрчим хүч хэмнэх аргуудтай танилцъя. Зургийг ажиглаарай хүүхдүүдээ. Юу байна вэ? Төрөл бүрийн чийдэнгүүд байна. Пластик чийдэн, сэбэл чийдэн, лед чийдэн байна. Бид саяхны хүртэл пластик гэрлийн шил хэрэглэдэг байсан. Тэгвэл техник технологи хөгжиж, зах зээл өргөжхийн хэрээр гэрлийн шилний төрөл ч олон болсон байна. Хүн төрлөختөн гэрэл төлгийн хит хитэн үеийг дамжсан. 1-р үе гал, 2-р үе пластик гэрэл, 3-р үе сэбэл гэрэл, 4-р үе лед гэрэл байна. Тэгвэл танай гэрвэл эдгээр гэрлийн аль нэгийг сонгон хэрэглэдэг вэ? Бид зөв сонголт хийж чадсан болов хамтдаа тооцоолъё. Айл бүрийн хэрэглэж байгаа чийдэнгийн тоо, чийдэнгийн чадал харилцан адилгүй байдаг. Тэгвэл 8 ширхэг чийдэнтэй 8 цаг асаадаг өрхийн тооцоо гаргая. Хүснэгтийг ажиглаарай хүүхдүүдээ. 8 ширхэг чийдэнгийнхаа хүчин чадлыг тооцоолъё. 60 ваттын пластик чийдэнгийн 8 ширхэг нь хэдэн ваттт болох вэ? 480 ваттт. 9 ваттын сэбэл чийдэнгийн 8 ширхэг нь 72 ваттт. 5 ваттын лед чийдэнгийн 8 ширхэг нь 40 ваттт болж байна. Одоо бүгдээрээ хоногийн хэрэглээгийн тооцоолон гаргая. Хоногт 8 цаг асдаг. Тэгвэл 480 ваттаа 8 цагаараа үржүүлэн бодъё. 3840 ватт цаг. Ватт цагаа киловатт цаг руу шилжүүлээрэй. 1 киловатт 1000 ватттай тэнцдэг. 3840 ватт цагаа 1000-таа хуваая. 384 киловатт цаг. 72 ваттаа 8 цагаараа үржүүлье. 576 ватт цаг буюу тэг 10.6 киловатт цаг. 40 ваттаа 8 цагаараа үржүүлье. 320 ватт цаг буюу тэг 10.3 киловатт цаг. Одоо сарын хэрэглээгээ тооцъё. 1 сар 30 хоног. 384 киловатт цагаа 30 хоногоороо үржүүлээрэй. 115.2 киловатт цаг. Тэг 10.6 киловатт цагаа 30 хоногоороо үржүүлье. 18 киловатт цаг. Тэг 10.3 киловатт цагаа 30 хоногоороо үржүүлээрэй. 9 киловатт цаг. Одоо бүгдээрээ сарын төлбөрөөр тооцоолъё. 1 киловатт цаг цахилгааны үн дунджаар 130 төгрөг.
115.2 кВт-цагаа 130 төгрөгөөрөө үржүүлээрэй. 14,976 төгрөг. 18 кВт-цагаа 130 төгрөгөөрөө үржүүлье. 2,340 төгрөг. 9 кВт-цагаа 130 төгрөгөөрөө үржүүлээрэй. 1170 төгрөг. Одоо бүгдээрээ сарын хэмнэлтэд тооцъё. Улаастик чийдэн 14,976 төгрөг. CAPL чийдэн 2,340 төгрөг. Зөрөөг олоорой хүүхдүүдээ. 12,636 төгрөг буюу улаастик чийдэнгээс CAPL чийдэн 84% хэмнэлттэй байх. Одоо CAPL чийдэн LED чийдэнгийн зөрөөг олоорой. 1170 төгрөг буюу CAPL чийдэнгээс LED чийдэн 50% хэмнэлттэй. Улаастик чийдэн LED чийдэнгийн зөрөөг олоорой. 13,806 төгрөг буюу улаастик чийдэнгээс LED чийдэн 92% хэмнэлттэй байх. Одоо жилийн төлбөрөө тооцоолъё. 1 жил 12 сар. Тэгвэл 14,976 төгрөгөө 12 сараараа үржүүлээрэй. 179,712 төгрөг. 2,340 төгрөгөө 12 сараараа үржүүлье. 28,080 төгрөг. 1,170 төгрөгөө 12 сараараа үржүүлье. 14,040 төгрөг. Одоо жилийн хэмнэлтэд тооцоолъё. Улаастик чийдэн CAPL чийдэнгийн зөрөөг тооцъё. 151,632 төгрөг буюу улаастик чийдэнгээс CAPL чийдэн 84% хэмнэлттэй байна. CAPL чийдэн LED чийдэнгийн зөрөөг тооцоорой. 14,040 төгрөг буюу CAPL чийдэнгээс LED чийдэн 50% хэмнэлттэй байна. Улаастик чийдэн LED чийдэнгийн зөрөөг тооцоорой. 165,672 төгрөг буюу улаастик чийдэнгээс LED чийдэн 92% хэмнэлттэй байна. Хамгийн их хэмнэлттэй чийдэн аль нь вэ? Зүйтэй LED чийдэн байна. Тэгвэл хэмнэлт чийдэнгээс сонгож эрчим хүчээ хэмцгээе. Өөрөөр хэрхэн хэмнэж болохыг дараах бичлэгээс үзээрэй. Нагчуудаа цахилгаан эрчим хүчээ хэмнэцгээе. Туулаа ямар алдаа гаргасан бэ? Гэрлээ унтраахаа мартсан байна. Гэрлээ унтраалгүй гарахад цахилгаан сул алдагдсаар байдаг. Тэгвэл бид хэрхэн хэмнэх вэ? Зүйтэй хэдхэн минутын дараа эргэж орох байсан ч өрөөнөөс гарахдаа гэрлээ заавал унтрааж байгаарай. Туулаа гэрэл асаалгүй өрөөг хэрхэн гэрэлтүүлж болох байсан бэ? Нарны гэрэл. Өдрийн цагаар хөшгөө нээж нарны элчийг оруулаарай. Ингэвэл өрөө дулаан мөн гэрэлтэй байх болно. Энэ бол үнэгүй гэрэлтүүлэг юм. Энэ нь цахилгааныг 10 хүртэл хувь хэмнэдэг байх. Охин ямар гэрэл ашиглаж байна вэ? Ширээний гэрэл ашиглаж байна. Ширээний гэрэл ашиглах нь өрөө бүхэлдэн гэрэлтүүлэхээс илүү хэмнэлттэй байна. Эд хэмнэж хэвшвэл хэр ашигтай байх вэ? Дараах бичлэгээс үзээрэй. Улаанбаатар хотод нийт 200,781 өрх орон сууцнд амьдардаг. Өрх бүр ашиглахгүй нэг ширхэг 60 вольтын чийдэн унтраагаад хэвшчихвэл тухайн айл жил 22,600 төгрөг хэмнэх бөгөөд хотын хэмжээнд жилд 5 тэрбум 346 сая төгрөгийг хэмнэнэ. Зургийг ажиглаарай хүүхдүүдээ. Юу ажигласан бэ? Зүйтэй гар утас, телевизэр, гэрэл, залгуураа бид унтраалгүй орхисон байна. Тэгвэл цахилгаан хэрэгслээ
залгаатай орхиход цахилгаан сул алдагдсаар байдаг байх юм. Тэгвэл гэрлээ унтраахаас гадна ашиглаагүй цахилгаан хэрэгслээ унтрааж салгаж байгаарай хүүхдүүдээ. Хичээл маань энэ хүрээд өндөрлөлөө. Гэр бүл найз нөхдөдөө үлгэрлэн эрчим хүчээ хэмнэж хэвшүүлээрэй. Хичээлд идэвхтэй оролцсон хүүхдүүддээ баярлалаа.